Үзэгчдэд бид нийслэлийн төвөөсөө хангар тестүүдээс та бүгдийг онцлог зочинтой оролцуулахад бэлэн болсон байна. Улсын 3 дугаар төв эмнэлгийн зөвлөх эмч анагаах ухааны доктор Монгол улсын хүний гавьяа эмч Даваа Зэрнийг бид урьсан байна. Бидний урилга хүлээж хүрэлцээ ирсэнд баярлалаа. Өдрийн мэндийг хүргэе танд. За баярлалаа. Та бүдэд ч гэсэн өдрийн мэнд хүргэе. За улсын 3 дугаар төв эмнэлэг бол Монгол улстай цор ганц зүрхний чиглэлийн мэс заслуудыг зүрхний эмчилгээнүүдийн хийдгээрээ алдартай эмнэлгээ. Ер нь энэ манай улсад зүрхний мэс заслыг хэдэн оноос эхлэж хийж эхэлсэн? Манай улсад ер нь энэ зүрхний мэс засл хэдэн оноос эхлэж төвчж эхэлсэн? Энэ талаар хоёлаа өнөөдрийнхөө ярилцлагыг эхэлье. За за. За манай 3 дугаар төв эмнэлэг бол зүрхний мэс засл болон бусад зүрхний эмгүүдийг улсын хэмжээнд одоо үйл ажиллагаа явуулдаг ганц эмнэлэгтэй. За энд бол манайд бол жишээ нь 3 чиглэлээр бол зүрхний мэсл эмчилгээ хийгдэж байгаа. 1-р нь зүрхний төрөлхийн гажиг, 2-р нь зүрхний олдмол гажиг, 3-р нь зүрхний одоо судасны эмгүүдийн мэслээр эмчилж ийм үйл ажиллагаа явуулдаг юм тас байгаа маа. А тэгээ манайх бол 1958 оноос эхлээд одоо зүрхний мэсл эмчилгээ бол шавдруусан багш, бондон багш тэгээ бусд одоо хамтран одоо гүйцэтгэх улсуудаараа нийлж мэсслийн эмчилгээ хийснээс бас одоо бид нэ одоо эдэд 60 жил болж байгаа юм төвхтэй ийм тас хэм байгаамаа. Эмчийн зүрхний төрөлхийн гажиг гэдээ яриад байлтай. Энэ зүрхний төрөлхийн гажигтай хүүхдүүд манай улсад ер нь хэрэг мэдлж байна. Энэ ер нь юунаас болдг юм бэ? Жирэмсэн эхчүүд мэдээж бас хөвлөдөө хүүхдээ тээж ахта анхаарах зүйлс гэж байдаг болов тийм ээ. Яг их чухал асуудал. Энэ ягаад гэвэл энэ зүрхний төрөлхийн гажиг гэдэг бол 3 үндсэн хүчин зүйл нийлүүлж байгаа юм л да. 1-р нь удамшил гэж байгаа юм. 2-р нь одоо их одоо төрөхтэй нэг төрхийн юу одоо нэг нөхөн үржихийн одоо юу бол одоо маш сайн бэлтэх юм. 3-р нь орчны агарын бохирдлоос ахуулаад энэ бүтэс хамаас юм 3 үндсэн хүчин зүйлээс болоод төрөлхийн гажиг бол сүлээгд бол нилэн одоо ихсэх юм хандлагатай байгаа юм л да. Энэ төрөлхийн гажиг дээр ер нь ямар төрлийн мэс засл хийдэг? Энэ ер нь хэр хүнд мэс засл байдаг юм бэ? Ер нь манай улсад энэ төрөлхийн гажигтай иргэд хэр их ирж байна? Хүүхдүүд хэр их төрж байна? Тэгээ өдөртөө ер нь энэ чиглэлийн мэс засл хэд хийгддэг вэ? За зөвхөн яг төрөлхийн гажигаар одоо хэдэн хүүхд төрөлхийн гажигтай төрж байна? Хэдэн хүүхд нь одоо яа гэдэг бид нар бол мэдэх боломжгүй л да. Ягаад гэвэл төрөх тасуудаар арай явагддаг учраас манай тэр яг үндсэн статистикийн одоо мэдээ бол манад бол байхгүй. А зөвхөн гэхдээ манад дэж хүүхдүүд сүүлийн үед бол их байгаад байгаа байхгүй. Гэхдээ энд төрөлхийн гажигууд бол манад бүрэн хийгдэж байгаа. А тэр тусмаа бидний бол одоогоос 2 жилийн өмнөөс эхлээд ямар ч үн төлбөргүйгээр бүх төрөлхийн гажиг бол засах мэсэл эмчилгээ хийж байгаа л да. За энд бол манай одоо залуучууд бол одоо манай энэ тас хэрэг бат ундрал байна. Тэгээ бусад одоо залуу эмчнэр бол бүгд одоо энэ төрөлхийн гажигуудыг бол бүгд хийж байна. Гэхдээ бид нэр хамгийн сүүлд бол одоогоос 7 хоногийн өмнө одоо маш хүнд хэлбэрийн төрөн хийжсэн л да. Гэхдээ бүр хүнд хэлбэрийн энэ гажиг мэсэл эмчилгээ засах мэсэл эмчилгээ хийгээд паллагийн 3-р гажиг, паллагийн 4-р гажиг амуу суцнуудын одоо буруу байрлалыг хамгийн төвөгтэй гажиг байдаг байхгүй тэгийг засах мэсл эмчилгээг бол бид нэр хийгээд манад бол одоо үндсэндээ бол баг одоо гадагшаа одоо явах гадагшаа одоо явах явж мэсл эмчилгээ хийх тэр урсгал бол үндсэндээ бол энд дотооддоо хийж яах гэж хэлж болно. Ер нь бүхэл зүрхний мэс заслыг манай улсад ер нь хийж байна гэсэн үг үү? Тийм баг үндсэндээ бол төрөч би хэллээ тийм ээ ягаад бол олон суцсны одоо гажиг эх болвол одоо засах мэслийн эмчилгээг бол зүгээр бүрэн төгс засахгүй а зүгээр палиатив гэдэг зүгээр төл юу төр зүрийн одоо засахын мэслийн эмчилгээ хийгээд тэгээд тэрний дараагаар нь бидний полны одоо коррекц хийх гэж одоо бүрэн засахын мэслийн эмчилгээ хийнэ л дээ. Гэтэл үндсэндээ бол баг одоо 91 одоо 2 жилийн дараагаар бол манай төрөлхийн гажийн талаар бол ямар нэгэн асуудал болох байх гэж бодож байгаа байхгүй юу? Бүгд дотооддоо хийхдээ боломжтой болно гэж үзэж байгаа. За энэ олдмол гажиг. За энэ та бас түрүү ярианы хайхын хэллээ л дээ энэ 3 төрлийн хэн зүйтэй тийм ээ. Энэ олдмол гажигийн талаар бас яриач. За тийм. За энэ олдмол гажигийн энэ талаар бол одоо манайх бол 3 ахвалгын нэг зэрэг засах ийм эсэл эмчилгээ хийж байгаа байхгүй юу? Одоо нэг сүүлийн үед бол энэ бол манад огт хийгддэггүй нэг
нэг ахлах юм уу хоёр ахлахгээ засах ийм эсэл эмчлээ хийдгүүс огт хийдгүү жил болохгүй л дээ зүгээр. А гэхдээ одоо манад бол хахлахын газрыг бол бүрэн шийдсэн гэж хэлж байна. Одоо манад бол гадаад дотоод бол гадаад бол ерөөсөө энэ хахлахын газрыг ерөөсөө явуулахгүй бүгд энэ дотоодд хийж байгаа шүү дээ. Ямар ч газрыг ер нь яаж засмис заслын аргаар хийж байгаа юм чинь. Жишээ нь одоо гурван хахлагыг нэг зэрэг засаж байна. Гол авцаа гол суудлын хахлагыг солих мэтсэс л хоёр хацс авахлыг солих мэтсэс л а гурван хацс засахыг авахлыг засах юм гурван хавхлыг нэг зэрэг засах юм эсэлэмжлээ бол бүр одоо бид нар яг нутгшуулаад одоо энд энэ манай энэ залуу эмчнэр бол бүгд хийж байгаа энэ дээр бол одоо тэр ийм тийм гэж одоо бодох тийм санаа зовх ерөөс байхгүй байна. Зүрхний ямар нэг асуудалтай болсноо иргэд ер нь мэдхгүй тоохгүй явсаар байгаад яг хүн чатандаа орчиход ханддаг тийм ээ. Ер нь урдчлалын сэргийлэх тал дээр юун дээр анхаарах хэвтэй юм. Гэзээр манайх бол одоо бол сүүлийн үед одоо сүүлийн нэг 2 жилд бол 2 3 жилд бол улсууд бол биедээ их анхаардаг болж л дээ. Урд нь бол яг би анхаардаг үе тийм үе байсан тэ. Тэгвэл хамгийн гол юм бол нэг хамгийн гол анхаарах юм бол одоо энэ олон алгачийн юу урдчлан сэргийлэхэд бол энэ бага насны одоо хөөгтүүдээс бараг одоо дунд сургуулийн хөөгтүүдээс тэгээд настай болох юм хүмүүс анхаарах хэрэгтэй байна. Яг тэгвэл хоол ангинтэй байж болохгүй. Аа тий, аа даарч хөрч болохгүй. Аа тэгээд энийг бол үзүүлдэг, тэгээд шинжилгээ хийлгдэг. Аа ийм байх юм бол төрөл юу олдмол гачаас бүрэн одоо урсан сэргийлэх боломж өрн байгаа байхгүй. Манайхан бол тийггүй зүгээр нীলэ явж. Тэгээд би энэ нীলийн хүндрээд ирэх дээр эмнэлэг танддаг. Энэ бол хамгийн буруу тийм дадал байгаа байхгүй. Одоо харин сүүлийн үед одоо ярьж байгаа 5 сарын 1-ээс эхлээд урдсан сэргийлэх үзлийг бүх хүмүүсийг хамруулна гэж байгаа. Энийг бол би маш чухал энэ одоо үйл ажиллагаа гэж бодож байгаа байхгүй. Энийг бол бүх хүмүүс улсууд бол шинжилгээ хийгээ бүгдийн үзэл. Тэгээд энэ дээрээс болоод яг одоо ямар юм ихтэй юу байна гэдэг эмчилчих юм бол олдмол гэж ягс бол бид нэр урдсан сэргийлэх боломж бол байгаа байхгүй. Бүрэн байх гэж хэлж байна. Зүрхний хэм алдалт бол манай монголчуудын баг ихэнх хувьд нь байд тохиолддог өвчин болоод байгаа. Энэ өвчнүүдээр ер нь урдчлалын сэргийлж өөрийгөө эмчлэх ямар боломж байдаг юм бэ? Яг энэ зүрхний хэм алдагдлыг бол маш олон шалтгаантай. Энэ энийг бол одоо ярих юм бол одоо чивтэр одоо энд ярихд бол энд бол асар цаг гар их цаг орно л да. Тэгвэл зэрэг энийг бол хамгийн гол нь зүрхний манагч бол одоо 3 дугаар эмчлэг гэдэг чинь одоо бүх юмыг бол тус тусд нь одоо яг тэр чиглэлээр нь одоо мэрэгчлэн бэлтгэсэн байгаа байхгүй. Жишээлбэл таны асууж байгаа одоо олдом алгач гэж юу хэм алдагдал гэдэг тэр хэм алдагдлын эмчтэй. А судсыг одоо юу гэдэг эмчтэй одоо ийм болцсон болохоо зэрэг одоо тэр юу зүрхний одоо юу зүрхний цохол цөөрөх гэдэг ингээд олон янзын гажиг бол застыг юм бүхэл бүтэн одоо ийм тасгүй тус тустай бий болцсон байгаа байхгүй. За хоёлаа бас 3 дугаар эмнэлгийн талаар ярьсных манай улсын төв эмнэлэг 3 дугаар эмнэлэгт ер нь хичнээн зүрхний эмчнэр зүрхний эмчийн нарын баг бүрэлдэхүүн байдаг юм бэ энэ талаар бас үргэлжлүүлээд ярил л даа. За манай энэ 3 дугаар эмнэлэг бол одоогоос одоо энэ 12 жилийн өмнөөс эхлээд яг төлөвлөгөөтэй одоо яагаад гэвэл энийг яг энэ зүрхний мэсс ганцхан зүрхний мэсс л биш зүрхний шигллийн бүх юмыг одоо нэгдсэн одоо юм журмаар одоо кийж гүйцэтгэе гэсэн юм чиглэлийг баримтлаад явсаар бол одоо манад бол зүрхний мэсслийн тас а төрөчийн асуудал зүрхний хэм алдагдлын тас а зүрхний одоо зүрхний цохол цөөрхийг эмээ засах а мөн одоо титэм судсыг одоо мэсслэр болон суцаар засах ийм мэсслийн эмчилгээ хийх ийм үндсэндээ бол 4 5 одоо юм чиглэлийн тасхийн үйл ажиллагаа явуулж байгаа байхгүй. Сайн бас манай сурвалжлах баг Улсын 3 дугаар төв эмнэлэг дээр ажиллаад сурвалжлах үзүүлж байгаа л та. Тэгэхээр өдөртөө 10 хагалгааг бол хийдгээ. Ер нь өдөрт бол дунджаар байнгын 10 хагалгаатай байдаг гэж ярьж байна. Тэгэхээр энэ 10 хагалгаа ер нь бүгдээрээ яг ихэвчлэн ямар төрлийн гажгуудад хийсэн хагалгаа байдгийг. За энийг бол мэдээж басан иргэд өөрөө зүрхний эмчэд үзүүлээд шаардлагатай тохиолдолд хагалгаанд орж байгаа тийм ээ. Тэгэхээр эхлээд бас 3 дугаар эмнэлэгт үзүүлгээд хагалгаанд орохын тулд бас иргэд эхлээд эмч нартай хандна. Энд амжилтгаар бас явахад ихэр хүндрэлтэй байдаг. Ер нь улсын 3 дугаар эмнэлэгт бол ачаал өндөр байдаг гэж иргэд ярьдаг л да. Би бол их л сонсож байсан. Ачаал их. Яг үнэ. Ачаал нь үнэхээр яг л улсын одоо
чиглэл дээр одоо ажилт учраас бол энд энд бол ачаал их баг. А гэхдээ одоо нэг юугаар одоо урдчлаад цахимар бол одоо юугаа өгөөд олсууд ард түмэн бол одоо яг ингэж оочрлож одоо бухимдаж биевнийг одоо ингэж хүлээ цагаа гаргахгүй тулд захимар бол юугаа өгчээд тэгвэл оочр өгчээд тэгээ тэнд очиад үзүүлэх юм бол тэнд бол ямар ч тийм оочр моочр асуудал байхгүй. Тэнд бол зүгээр очиад яг тэр өдрөд жишээлбэл одоо 10 хоногийн дараа хүрээд ирэхдээ зэрэг 10 хоногийн дараа явал очихдоо зэрэг яг тэр хугацаанд нь тэр өдрийн тэр цагт нь үзэл шинжилгээг нь хийгээл тэгэл за та мэсслэмжлэг хийх юм байна эми эмчтэй хийх юм байна гэдэг бүгдийн заагаад хилээ зураад ингээд өгдөг тийм байх байхгүй. Гэхдээ манайхан энэ бас нэг сайн арай нэг тийм дагсаагүй ч их юм уу одоо нэг юхдээ манайс чинь ч одоо тэгэл одоо энэ ажил төрлөөсөө ч болдог юм яахан тийм бухимдал та одоо ярил хамгийн удаар л очил очингуудаа үзүүлчих юмсан очингуудаа хөвдчих юмсан гэсэн нэг тийм барьер байд юм шиг тийм биш л да одоо тэгээд яг тэ одоо эн чинь цахимтай болсон цахим орчинтой одоо болсон байж байгаа ийм үед бол энэнийхээ чиглэлийн дагуу ажиллах тал одоо очил үзүүлэх тал бол энд бол ямар ч тийм асуудал ерөөс байх. Зүрхний өвчний ер нь эрсдэлт хүчин зүйл шалтгаанууд нь юу гэдэг юм манай Монгол улсын хувьд ер нь ус олгон өөр өөр хүчин зүйлээс олж энэ зүрх өвч зүрх судасны өвчлөл тохиолдож байна гэдэг ааш тийм ээ. Тийм. Гэхдээ энд бол л штэ. Үндсэн бол одоо би төрөнд төрлийн ажигдар хэлсэн л дээ. Ерөнхийд нь бол. А гэхдээ энд яг зүрхний төрөлхийн ба олдмолоо судасны ба альч хажийн үед бол гурван үндсэн чиглэлийг л хүн энэ баримтлах ёстой гэж баг одоо парк гэж одоо энэ дэлхийн нэтрэ үзчихэн л дээ. Жишээлх юм бол одоо хорт зуршлууд байна штэ. Жишээ нь арих тамхины хэрэглээ. А зөв хооллох зөв одоо амрах тийм ээ а энэ бол хамгийн чухал юм стресс тий стресс тийм ээ эднэрээс бол аль болох үеиг одоо стресс зүйлэхгүй аль болох одоо яг тэгээд хэрвээ би энэ ямар нэгэн байдлаар одоо эвгүй одоо тийм мэдрэмж төрөх юм болов тийм ээ а тэр үед нь тухайн үед нь одоо эмнэлэгт танзаж шинжилгээ хийлээл ингэх юм бол ямар ч ганцхан зүрх суснач ямар ч өвчнээс бол урсан сэргийлэх боломж бол бүрэн байдаг байхгүй. Таны хувьд улсын 3 дугаар төв эмнэлгийн зөвлөх эмчээр ажилладаг анх юу хэдэн онд 3 дугаар эмнэлэгтээ ажиллаж эхэлсэн бэ? Би анх 1984 онд анаг ахуйны дээд сургуульд төгсөөд анаг ахуйны хүрээлэнд эрдэм шинжилгээний ажилтан байж хагаад тэгээд тэрнээс 87 онд 3 дугаар эмнэлгийн зүрх судасны нэгслийн тасагт очиод тэгээд тэрнээс шууд тэд хүртэл ажиллаж байна. Гадаадад очих шаардлагагүй болж байгаа гэж тэгж байна тийм ээ. Манай усад ер нь бүхэл зүрхний төрлийн хагалгаанууд хийгдэж байна гэж тэгж байна. Тэгэхээр ер нь манай усад шаардлагатай тоног төхөөрөмж ер нь хэрэг хүрэлцээтэй байдаг юм болоо. Гэхдээ одоо энэ болоо шүү дээ. Манай тоног төхөөрөмж бол айгүй муу байсан. Одоо сүүлийн үед одоо эмнэлгийн захиргаанаас одоо энэ юунаас одоо маш сайхан арга хэмжээ авч байгаа хөө. Тэгэхээр одоо манай тоног төхөөрөмж бус юм дээр бол санаа зовх вирус байна. Хамгийн гол ЭКМО гэж нэг аппарат байдаг. Аа тэр байхгүй байсан одоо сая тэр ЭКМО аль усаас ирсэн аппарат. Тэр би сайн заа. Аа за за. Тэр ЭКМО гэдэг аппаратыг одоо авчир тавьчихсан учраас одоо манайд бол ямар ч төрлийн хагалгаа хийхэд бол манайд ерөөс асуудал ийм байхгүй болчиход байгаа байхгүй. Яг тэгвэл энэ одоо удирдах улсууд бол одоо менежментийг одоо их сайн хийснээс болоод одоо манайд бол одоо үнэхээр нэг тийм асуудал бараг байхгүй. Ер нь хаалгаа бол бүрэн юм хийх. Одоо шинэ төр одоо юу яаж гэвэл 3 дахь нь бол нэг судасны гээд тийм судасны судасны юм гэдэг тийм яг үн тийм. Энэ бол нэг хамгийн гол юм энэ бас байгаа байхгүй. Ягаад гэвэл зүрхийг өөрийн тэжээдэг тэтгэн судас гэж нэг ягаад гэвэл зүрх одоо хэвэн байлгаж яхахын тулд хэвэн үйл ажиллагаа явуулахын тулд бол тэр нөгөө тэтгэн судас гэж байгаа байхгүй зүрхийг өөрийн тэжээдэг гол судаснаас гарсан судас нь гадаг шаа одоо ингээд одоо зөвхөн хоосон ойлгохтэн руу тийм ээ бүх эрхтэн биш зөвхөн нөгөө зүрхийг тэжээд зүрхийн нэрийг ээ яг аа тэгээд энд бол одоо манайх бол энд дээр бол одоо сүйлийн үед нэлээд одоо сүйлийн 2 жилд бол маш сайхан юу үрдэн төрч шээ одоо 5 6 залгалтыг нэг зэрэг хийгээд тэгээд одоо бол одоо манайх бол одоо 2 залгалтыг нэг залгалтыг хийдэг байсан бол сүйлийн 2 жилээс ах болоод манайх бол одоо 5 залгалт Аур дааж одоо 6 залгалтыг бол одоо нэг мөр одоо ингэж хийж байна. Тэгэхээр энд бол манайд бол гадагшаа явах ямар ч хэрэг. А тэрнээс гадна манайх бас нэг шин бид нар одоо бас нэг юу хийнд одоо
өөрсдөө их яриад байдгүй, тэгээд юмаа хийгээд ингээд яваад байдаг тийм уусууд л. Жишээлбэл бол одоо хамгийн бас нэг хүнд төвхтэй юм гэвэл юу нөө хаартын одоо номыг солих мис заслын имчилгээ байгаа байхгүй. Тэгээд одоо манайх одоо хоёр өвчтөнд бол одоо манай энэ мис заслын багийнхан эднэр одоо хийгээд одоо тэгээд зэрэг л ерөөсө баг асуудал болчихж байгаа байхгүй. Ном гэдэг чинь баттай ягдвал нэг уучнаас зүрхнээс гараад дээшээ явж байгаа суцлууд очоод тэр том суцс ингээд аневризм болоод бүр томорцсон байж байгаа байхгүй. Тэгээд тэрийг бол бүр бүтэн ингээд солих тийм эсэл имчлэг хийсэн чинь нэлээд хүнд хэлбэрээс тасна. Хүн дээр барах хамгийн хүнд. А тэрнээс бэнтийн хаан хаалга гэж байдгийг. Тэр ягаад тэгэхээр зэрэг нэг уучхины уг а дээшээ гол суцстайгаа одоо нийлээд ингээд өргөсөд бүр ингээд бүр ийм том болсон чинь нэ. 3.5-4 см байх хэмжээтэй тэр суудлын 6-7-8 болцсон байж байгаа гэж бүгдийг сольж байгаа байхгүй. Тийм эсвэл имчлэг манайх одоо нутгшуулсан учраас миний одоо бардам 5 гэдэг хилээд байгаа нь бол манайд бол одоо гадагшаа зүрхний мэсслийн талаар баг явахгүй гэж ингэж хилээд байгаа. Тэр төрүүчийн юм дээр тодтоход хэлэхэд төрөлхийн гажаас бол ганцхан гажил бол одоо төвхтэй байгаа. Ягаад гэвэл олон суудсан нөгөө буруу байрлалцсан олон суудсыг чинь засахт бол юм дээр тэн дээр бол манай жах асуудал байна. Тэ мэ а тэгтээ одоо энэ бид нар бол яриад одоо энэ 10-18-нд Оросоос имчилсэн юм. Тэгээд тэн дээр тэдэртээ яриад а тэгээд тэрийг шийдчих юм бол манайд бол ерөөсөө ямарч гажиг ямарч юм бол одоо засах юм байхгүйгээр тийм болох юм байна. Энэ ч бол удахгүй одоо нэг 2 жилийн дараа л Ерөөс Монгол тийм байсан тийм яг тийм болох байх. Та бас хэлжээ л дээ Оросоос эмчнэр ирээ сургалт орно гэж байна. Ер нь манай 3 дугаар эмнэлэгч гэдэг юм уу бүхэл эмнэлгийн эмчнэр гадагшаага сургалтанд явах юу сургалтууд хийх байдаг юм бэ? Өө тэр бол маш их шүү дээ. Одоо манайхан болоо шүү дээ. Юу Америк. Одоо шинэ зүрх шилжүүлэн суулгах мэсслийн талаар одоо бид нэг яриад байгаа байхгүй. Зүрх шилжүүлэн суулгах мэсслийн талаар манайх Лондонд яваад бүрэн сураад ирсэн одоо мэрэгчлэгтэн одоо байж ш. Тэгээд одоо бид нэр тэр бэлтгэлийг хийж байгаа. Үндсэндээ бол бага бүрдүүлсэн. Одоо мөн одоо зүрхийн одоо шилжүүлэн суулгахын үйл ажиллагаа одоо Батуу дурал гээд одоо энэ тас хэрэглэгчийн одоо нэг баг бүрдээд одоо энэ багийн их одоо нийлээд бүгдээр бол энэ төрүүчийн 14 хоногийн өмнө зүрхийг бол одоо яг шилж суулгах одоо юу бол яг одоо ингэж хийгээд ингээд эхэлсэн байж байгаа. Тэгэхээр зэрэг энэ бол бас удахгүй зүрх шилжилтийн суулгах юм эмэсслийн имчилгээ хийгдэнэ гэж одоо бид нэг ингэж бодож байгаа байхгүй. Энэ бол нэг мөрөөдөл биш. Ямар биелэгт юм асуудал байхгүй. Зүрхний имч болох сонирхолтой залуус мэрэгчлэтнүүд хэрэг байд гэж та харж байна. Юу нэг энэ салбар маань хүний нөөцийн асуудал дээр хэр байгаа вэ? Манайд бол хүний нөөцийн асуудлыг бол ер нь сүүлийн 1-2 жилд бол бүрэн хангагдсан. Одоохоор бол залуу улсууд байна, дунд үе байна. Тэгээ ахмад гэхээр одоо би ил ганцаар л юм да. Одоо баасан ч багч байна. А тэгээ энэ дунд үе гэдэг одоо энэ залуучууд байна. Тэгээ бүгдээр одоо бол манайд бол хүн хүчний асуудалд бол нэг асуудал байхгүй. А одоо эднийг бол яваа манайх чи Америкт, Люксембургт, Солонгост, Тайванд одоо ингэж юм сурдсан шүү дээ. Тэгээ эдний чи чиглэлээр ингээд яваад ингээд тэр чиглэлээр яваад яа өөрсдийн мэрэгчлэх ха чиглэлээр яваад тэгээ яг тухайлс манад бол өөр одоо тийм мэрэгчлэгтэн одоо дутх байх тийм байхгүй. Аа энэ нэг л хэцүү юм гээ. Яг им юмний хангамж бол их жантаар байдаг байхгүй. Бусдаар бол өөр асуудал их байна. За баярлалаа. Бидний урилгын хүлээ авч хүрэлцэрсэн танд баярлалаа. Монголчуудынхаа эрүүлэн хий манад байдаг та бүхтээрээ үзэгчдийнхээ өмнөөс бас баярлалаа гэдгийг хэлж бахархаж явдгаа хэлгээ таатай байна. За баярлалаа. Та бүхдээ одоо заа бидний тэг одоо ирж одоо энэ зүрхний мэсслийн чиглэлээр одоо ингэж ярьж өрөө гэж одоо ингэж хэлж биднийг өөрж ингэж авчиж биднэртэй ингэж ярилцах хийсэнд баярлалаа. Тэгээд энэс хойш бас нарийн мэсслийн имчилгээ хийж байгаа үед тав гэж бас очиж сурвалжлах хийж одоо биднээс ийм хийд юм бэ, ийм бэ гэдэг сайн яаж сурцчилж ингэж
ард түмэндээ ойлгуулж өгөрөө гэж ингэж хүсье. За баярлалаа. Их мөцөвчтэй тэгэхээр эрүүл мэндийн даатгалын сангийн санхүү жил дээр за манай улс зүрхний бүх заслуудын 3 дугаар эмнэлэгт бол 100% хүн төлбөргөө хийж байгаа. Бид энэ талаар үзвч та бүгдийг улсын 3 дугаар төв эмнэлгийн зөвлөх хэм чанга ухааны доктор Монгол улсын хүний аяат эмч даваа цэрэнтэй уулзлаа. Анхаарлаа хандуулсан баярлалаа.